За их баярлалаа их усын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол улсын үндсэн хуулийн шинэ өөрчлөлтийн дагуу үйл ажиллагаагаа явуулах анхны парламент анхны танхим за дээр нь одоо засгийн газар шинээр байгуулагдаж ингээд албан ёсоор ажилдаа орж байна. Цар тахлын үед ус үерийн аюулын үед бас одоо тарган тахал гэдэг янз бүрийн өвчин зовлон гарч байгаа энэ цаг үед манай Улсын их хурл засгийн газрын бүтц бүрэлдэхүүн томилгоонуудыг цаг алдалгүй яралтай хийж бидний ажиллах боломжоор хангаж өгсөн парламенттаа их хурлынхаа гишүүд таавахд би засгийн газрын нэрийн өмнөөс чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээд сонгуул маань амжилттай болдуулсаа. Бид нар олон газраа явж хоорондоо ч өсөлдсөн янзын зүйл ярьсан. Би одоо парламент дөрөвдөгөө сонгогдож байгаа юм байна. Улс төрт одоо би 30 жил явж байна. Саамаа зөндөө олон парламент үүссэн. Үхээс устдаг үүссэн гэдэгтэй адилхан олон зовлон жаргалыг бас туулсан юм парламентын гишүү. Тэгээ би энэ удаагийн парламентыг бол хөгжлийн төлөө парламент байгуулсаа гэж чин сэтгэлээс хүсэж байгаа. Ард хүмүүс бас энийг хүсэж байгаа. Хоорондоо хэрэлддэг, хоорондоо шинжил ухааны мэтгэлцээ хийдэг, хөгжлийн бодлого ярьдаг. Эрх баригчин сөрөг хүчнтэйгээ хамтарч улс орныхын язгуур хэрэгшлийн төлөө ажиллаж чаддаг ийм парламент байгаасаа гэж бодож ард хүмүүс ардын намыг сонгосон өнөөдрийн алдсан намын одоо гишүүдийг энжээ сонгосон бие даагчдыг сонгосоогоо. Тэгээ бидний шодрог байгаасаа гэж сонгосон. Хулгай хийдгүү байгаасаа гэж сонгосон. Жидүүчд биш байгаасаа гэж сонгосон. Концепцэд биш байгаасаа гэж ингэ сонгосон шүү. Та бид нар бол одоо ард түмний өмнө юу юу ярьж гарч ирснэ хэзээч мартаж болохгүй. Бидний нийгэм шодрог осыг тогтоогоосаа гэж сонгосон. Монгол хүн баялагтай эзэн байгаасаа гэж бидэнд биднийг сонгосон. Алдагдсан ордуудаа алдагдсан үлдэр урханыудаа эргүүлж төрдөө аваарай гэж та бүхэн сонгосон юм байна. Тэгээ энэ үгийг бид нар бүгд ард түмний өмнө хэлж явсан. Тийм учраас би парламентын гишүүний хувьд бас нэг үгийг хэлье гэж бодчих. Хэлсэн үгэндээ эзэн байцгаа шүү. Тэгээ нүүрэн дээр нэг юм ярьчаад цаанаа ондоо юм хийж болохгүй. Болохгүй. Хулгайч байж болохгүй. Би нэг юмыг одоо парламентын гишүүдийнхээ өмнө хэлье. Би Монгол улсын 31 дэх ерөнхий сайдад томилогдсон. Би эх орныхоо өмч хөргнөөс төр засгийнхаа өмч хөргнөөс нэг ширхэг хадаас ч хулгай хийхгүй. Би хулгай хийвэл шоронд явнаа. Энийг та бүхэнд амлачаа. Ерөнхий сайд ийм байр суултаа ажиллана би. Өнгөрсөн 3 жил ингэж ажилласан. Энэ утгаараа надтай хамт ажиллаж байгаа миний парламент, миний кабинет дорж ажиллаж байгаа энэ хүмүүс бүгдээрээ зөвхөн хуулийн хүрээнд ажиллана. Зөвхөн хуулийн хүрээнд. Янз янзын юмнууд хүмүүс нэхэн шахтыг нь урд нь ч гэсэн одоо зөндөө юмнууд гарч ирсэн. Парламентын гишүүдээс томилгоо, мөмилгоо тэгэл одоо тендер сайдарт одоо шахалт дарамт үзүүлдэг. Тийм зүйл байхгүй. Тийм зүйлийг хүлээж авахгүй. Хууль бус зүйл битгий шаардараа парламентын гишүүдээ сайдраас. Бити одоо албан тушаалт хүн амьтын шахах гад гүгээд агараа. Тийм зүйлийг өнөөдөр энэ чинь сонгогдсон сайдар хүлээж авахгүй шүү. Янз бүрийн сайдарт дарамт шахалт үзүүлжээд янз бүрийнхээ ажлыг бүтээлгэж авах гэж бодож байгаа бол тэр худлаа шүү гэдгийг би бас ардын намын даргаийн чинь хувьд хэлчихэ. Хэлчихэ. Тийм янз бүрийн илрэл гарвал би шууд шалгана шүү эрх мэдлийнхээ өрөөнд. Энэ удаагийн парламент бол би тийм зүйл гарахгүй гэж чин сэтгэлээс найдаж байгаа. Би эрх хөрөгч намын даргаийн хувьд хэлж байна. 62 таач гисэн. Сөрөг хүчнийхэндээ ч гисэн чин сэтгэлээсээ бас хэлж байгаа. Эх орносоо хулгай хийдгүүний парламент байж үзье. Энэ улс орныхоо энэ ядуу зүтэ олон мянган хүнийхээ амьдрал ахыг үүдэн татъя. Хоорондоо янз янзаар хэрэлдээд байдгүй биеиндээ янз бүрээр дормжлоод байдгүй ийм парламент байцгаа эзэмөрөө. Сөрөг хүчнтэйгээ би байн хамтарч ажиллана. Тэрийг урд нь бас хэлсэн. Хүндэтгэлтэй хандана сөрөг хүчнийхэндээ. Та бүхний хилж байгаа ярьж байгаа зүйлийг бид нар хичээнгүүлэн сонсноо. Ажил төрөлдөө тусгаж авнаа. Алдаа оноог юм нэг шүүмжлэхээрээ таавах юм. Бид нар дуртайгаа хүлээж авна. Харин бидний дормжлоороо. Ардын нам тэгж хүн амтанд дормжлуулаад байдаг нам бас биш ээ. Манай намын үйл хэрэг битээ манай намын дотоод асуудалд оролцоороо. Бид нар таавах хүлээ дотоод асуудалд оролцохгүй. Оролцохгүй.
А бид нар зүгээр сууж байгаад бас дормжруулахгүй. Манай намыг дормжлж байгаа ганц хоёр хүн байвал бид нар бүх хүч боломжоо дайчил тэр нөхрийн эсрэг ажилланаа. Гэдгээ хэлчихэе. Сайхан нөхрийн ёсоор шүүмжлээд хөгжлийн бодлого яриад алдаа оныг мань хилээд өгвөл бид нар хүлээж аваад засаж залруулахын тулд хамтарч ажиллана. Та бүхнийгээ бас дэмжиж ажилланаа гэдэг би өөртөө эрх хөрөгч намын даргын хувьд хэлъя гэж ингэж бодож байна. Тэгээд та бид нар бол хоорондоо дайсангууд биш. Олон сайхан найз нөхдүүд бидний донд энэ чинь сууцгаач л юм нэ. Тэгээ ийм нэг зарчмыг тогтооё. Тэгээ ганц хоёр гуравхан одоо үл бүтэх нөхдүүдээс бол парламентын уур амьсгал одоо задардаг тийм нүд байдیں۔ Тэгээ тийм нөхдүүд дахин сонгогддог юм аа. Эдэн нөхдөө сууж ясан энэ чинь орж ирээгүй байна. Ардхан сонголтойг явуулчихсан. Тэгээ хоёр намын хүрд хооронд нь ажиллаулдаг. Хэрүүл хийгээ тэмцэл хийлгүүлээд бие бинийгээ дормжлуулаад тэгэглэсэн нөхдүүд яваад байдیں۔ Тэр нөхдөдтэй бол хатуу үзнэ гэдэг одоо албан ёсоор хэлье. Тэгээ парламентын гишүүдэд чин сэтгэлээсээ баярлалаа. Одоо ингээд засгийн газар ингээд ажилдаа орноо. Бид аль болохоор шуурхай ажилланаа. Хүний өөрийн гишүүн гэлтгүү та бүхнийхээ бас тойрог дээр амласан хэлсэн ярьсан зүйлүүдийг хэрэгжүүлэхин төлөө бид нар бас дэмжид тусал та бүхэнтэйгээ ажилланаа. Ерхэн сайдтайгаа уулзах тагүй байвал орж ирж уулзаж агараа. Нин нөгөө чин сэтгэлээсээ яриараа. Шүүмжлэхэн байвал шүүмжлээрэ. Миний өрөөнд орж ирээс шүүмжилж болно. Энийг бол би дуртай хүлээж авнаа гэдгээ хэлээ. Ингээд парламентынхаа гишүүд одоо их баярлаа. Засгийн газар бүх боломж нөхцөлөө бид дайчилж ажилланаа. Би парламентын өмнө засгийн газрын гишүүд дахиад хэлчихэ. Та нар хизээж хууль юм хийхгүй шүү. Засгийн газрын гишүүдээ. Үгүй гэж хэлж сураарай. Хэрвээ та хууль өгсөн юм хэвэл та шоронд явна шүү. Энэ засгийн гүйцэтгэх ажил гэдэг бол маш хэцүү ажил байдаг. Хөрөнгө мөнгөтэй холбоотой. Өнөөдөр олон энэ засаг дурж ажиллаж байгаа хүмүүс шүүхээр шүүгдээд явж байгааг бид нар харж байгаа шүү дээ. Хөрхи. Алдаа оноо гаргаснаасаа болж. Тийм учраас хуулийн хүрээнд ажиллана шүү. Хууль зөрчиж байгаа ямар ч хүнд үгүй гэж хэлж сурах. Энэ бол одоо хамгийн чухлаа гэдэг хэлээ. За баярлалаа. За гүшүүд